Эмээ өвөө хоёр халуун оршин дээр ирж байна. Өнөөдөр дахиад халуун оршинд орох санаатай. Эндээс 58 градусын халуун оршин энэ. Эндээс манай халуун оршин аавна. Би болохоор энэ хасарвааны цэцгний хасарваан цэцгэлсэн байгаа байдал нь энэ. Бурцаач юм уу цэцгнүүд нь. За тэгсэн чинь энд хасарваана өгч байгаа байдал нь энэ. Цэцгэн тэгээд юм шар болох юм билээ. Дахиад шин цэцэг гарцсан биш тийм. Төрүүчийнх нь хасарваанууд нь ингээд болцсон гүйцээ дуунаад тэгээд дахиад шин зөндөө их шин цэцэг гараад ирчихжээ. Цагаан байж байгаа тийм цэцэг нь ингээд шар болоод тэгээд ингээд хасарваана өгнө. Энэ цэцгнүүдийг харуулах гэсэн чинь яаж харуулвал зүгээр юм уу? Хараа юм. За манай ханас миний хань аршаан авчин. Цөмөр аршаан энэ харъя. Аршаан ингээ урсаж орж ирнэ. Дээр үед энд ингээ юм аваадаг гэсэн юм шиг. Энэ хараа нэтрүүлэх шиг юм юм. Юм угаадаг байсан юм шиг байлаа энд нь. За ингээд уурс авсаа тийм хараа. Энэ халуун ийм гоё халуун аршаан авчирч байна. Халамжтай гоё. За энэ халуун аршааны за энэ 58 градус гэж байгаа ч тийм. За энийг дараа орчуулад оруулна. Спа хэлээд өнгөрч сурж байгаа. Спа хэлээ надад сурыг гэвэл өөрийнхөө сурж байгаа юунаас оруулж болно та нарт. За тэгээд аршин дээр ирсэн. Миний хань аршин аваа. Өнөөдөр дахиад аршинд орно. Аршинд нэг уг нь нэг 7 хоног орчод бүр сайн л та. За ингээд 100 наст маань сайхан цэцгэлсэн. Энэ болохоор дотроо ийм том баантай юм байлээ. Манай одоо нөгөө юу шиг энэ цэцэг унсан цэцгний юунуудыг үлээч юм. Баантай тэгээд тэр нь 18 евро гэд. Бит хоёр тэрэнд орсон л да. 30 минут орох юм байлээ. Тэгээд тэрэнд нь орсон. Тийм чулуун тийм баан хийчихсэн байж байлээ. За энэ навчаа өглөөг цэвэрлчээ яваад өгч. Тэднийх нөгөө Есүс шүтэг болохоор энэ аршааныхаа хажууд бас Есүс хазарыг хийсэн. Байлээ. За ингээ явлаа. Одоо нөгөө газараа очиж хагал дахиад аршаандан урна. За тэр баяртай. Уул руугаа явлаа. Үнэхээр гайхамшигтай гоё юм аа, гоё юм гоё. Сайхныг хараад биширч гинөө, биширч гин, биширч гин. Ийм сайхан юм. Бүтээсэн. Бурхандаа талархъя. Хасраанууд нь ерөөсөө дуусахгүй. Одоо ингээд дахиад шинэ цэцэг гараад. Төрөөчийнх нь хасраанууд нь унаа дахиад шинэ цэцгнүүд гараад гоё юм аа. За тэр баяртай. Та бүхний минь сэтгэлчлэн төв болоогой. Монгол орн минь мандан бадраарэ гэдэг аршаан даа.